Архангай аймаг, Тариат сум, Тэрхийн цагаан нуур, далайн түвшнээс дээш 2060 м. Архангай аймгийн Тариат сумын нутагт орших Тэрхийн цагаан нууранд тавтай морилно. Хангай нуруунаас эх авсан хойд урд Тэрхийн голын урсгал Хорог галт уулын халуун хайлмал бодисонд боогдон үүссэн цэнгэг ус нуур юм. Урт нь 16 км, хамгийн өргөн нь 6 км, 20 м гүнтэй далайн түвшнээс дээш 2060 м-т оршдог. Энэхүү нуурт 10 гаруй гол цутгадгаас хамгийн том нь Тэрхийн гол юм. Мөн нуурын хойд захад хоргын тогоо байх бөгөөд үүнээс гадна Гичигний баруун зүүн тогоо, Үлийн тогоо, Цагаан уул, Залаа толгой, Мандлын тогоо, Шаврын царам зэрэг 33 галт уултай. Нуурын тухай нэгэн домог бий. Аяны хүмүүс гэнэт их нуур байхыг хараад тэр их цагаан нуурыг хараа хэмээн дуу алдсанаас тэр их цагаан нуур буюу Тэрхийн цагаан нуур гэдэг нэр бий болсон гэдэг. Та байгаль орчноо хайрлан тавтай сайхан аялаарай. Эх дэлхий минь ногоон байгаасай. Unitel Group.